За нийт үзэгч сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргье. Шинжлэх ухаан танин мэдхгүй Одмондөр сувгийн цус 50 дарангуйлагч нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болж байна. За бид бүхэн энэхүү нэвтрүүлгээр за дэлхийн түүхэнд цус гэж бүр ингэж өөр категорид гэх юм уу те өөр төрөлд багтах үз удирдагч нараас бүр ингэ удирдагч гэхгүйгээр бүр дарангуйлагч гэж тодорхойлж болох үз 50 хүнийг онцолж энэ жил хөргөж байгаа. За энэ хүн нэвтрүүлгийн маань манай онон бид бүхэнд бэлтгэн өргөдөг. Өдрийн мэнд оноо. Өдрийн мэнд. За өнөөдрийн нэвтрүүлгийн маань ивент итгэгчээр болохоор бүрэн автомат дөрвөн үлрэлийн хөлөмж бүхий манай төгс ургац компани хамт олон маань оролцож байгаа. За мөн дээрээс нь Lenus Med компани маань та бүхэн санал болгож байгаа. Чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүйн урайтай Bikutan Kids. Bikutan гэдэг одоо витамин хамтран ажиллаж байгаа. За өнөөдрийн сэдэв маань. За өнөөдрийн сэдэв бол Узбекистан улсын Ислам Каримов гэдэг дарангуйлагчийн талаар ярьж байгаа. За Узбекистан. Тий. За манайх ч одоо нэг стануудын орнуудыг бол мэдж байгаа шүү дээ тий. За тэгээд бас Узбекистан. Одоо Ислам Каримов ч хизээ нөхөлөө саяхных тэр 1991 онд арчлын хувьсгалын дараас гарч ирээд 2016 он хүртэл 25 жил дарангуй засаг барьсан байгаа. Хүү саяхных. За нилээн одоо нөгөө бидний цаг үедээ ойрхон учраас тий гарч байгаа үйл явдлууд нь ч гэсэндээ нилээх ойрхон буух бах цаа. Тий. Бид нар одоо цус 50 дарангуйлагч нэвтрүүлгээр Африк, Хятад, Зүүн өмнөд Аз, Америкаас гарч ирсэн маш их олон дарангуйлагч ярьж байна. Харин өнөөдөр бол анх удаадаа Төв Азийн буюу Узбекистан улсаас гарч ирсэн дарангуйлагчийн талаар ярьж байгаа. За Узбекистан улсын талаар нэг жоохон сонирхолтой мэдээлэл өгөх юм бол Узбек гэдэг үг нь өөрөө нөгөө Чингисийн алтан ургийн Узбек хаанаас гаралтай юм шиг байгаа. За тийм. Узбекистан гэдэг нь Узбек хааны нутаг гэсэн утгатай. Тэгээд Узбек хаан ч бол өөрөө тэр Узбекистанд хаан байсан учраас тэднийхэн хүмүүс нь одоо Монголтой маш ойрхон хүмүүс байдаг гэж хэлж болно. За тэгээд Узбекистанд би бол өөрөө сая 9 сард ажиллаар очсон байгаа. Тэгээд за Ислам Каримов гэдэг хүний талаар ярих учраас жоохон судалж үзье, иргэдээс нь асууя, улсаа үзэж явах та бас за ийм байд юм бэ, тийм байд юм бэ гэдээ маш их олон юм сурч авсан байгаа. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлдөө би бол өөрөө очиж юу сурсан, юу харснаа бол дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. За нүдээр үзнэ гэдэг чинь шал ондоо шүү. Нүдээр үзнэ гэдэг бас. Би л ингэж хэлсэн нөгөө Вьетнам биш үү те. Вьетнамыг чинь би одоо Монголд байхдаа үзээгүй байхдаа шүү дээ. Тэр усыг үзээгүй байхдаа шүү дээ. Манай Монголд ирээд ингээ Вьетнам тасвар ажилуулдаг хүмүүс Вьетнамууд гэ тэднэр төсөөлдөг байсан бохгүй Вьетнамууд. Тэгэл одоо манай кино урлагийнхан гэсэн дээр Вьетнамуудыг харуулахдаа нэг л юм ус гэдэг нь ургасан нэг юм одоо нэг жоохон муухай харагдуулдаг шүү дээ. Тэгээд тиймэрхүү төсөөлт байгаа юм чи. Тэгж жагаад яг Вьетнамд очиод нэг 10 хэд хоног яваад одоо Хо Ши Миньээс яваад Сайгон гэдэг чинь тэ дэрэгүүрч яваад ингээ арал малаар яваад ингээд ирснийхаа дараа тэр үед би нэг амраахтай хамт явсан байхгүй. Тэгээ амраах ч нөгөө яг Вьетнамын дайн яг юу болсон яасан тэр Хо Ши Минь гэдэг хүн чинь яаж улсаа босгож ирсэн гэдэг юм уу энэ түүхийг яг тэнд битээр нэвтрүүлэг хийгээд тэгээ тэрийг харцнаас хойш би Вьетнам хүмүүсийг харахтаа бүр амар хүндэлмээр бүр хайрламаар санагдаад ягаад гэхээр тэдний үдсэн зовлон бол үнэхээр амар байсан байхгүй. Тэрнтэй адилхан яг нөгөө нэг газар нь очоод тэр нутагт нь очоод те барилга байгууламж нь хараа тэр хүмүүс тэр хүнийгээ тэр улсын иргэд яаж хүндэлдэг гэдэг юм уу яаж хардаг гэдгийг бас мэдэрч ихлээр илүү нөгөө нэг юм бодтой байт юм бэл. Ялангуяа нөгөө дарангуйлагч гэдэг хүмүүсийн чинь одоо гаднаасаа бол хөршүүдэн ч юм уу одоо бид нэр ингээд дарангуйлагч хийж ярьж байгаа. Гэхдээ тэр иргэд нь бол өөрсдөө зүгээр л өөч манай 25 жилийн ерөнхийлөгч байсан шүү дээ. Тэ маш мундаг хүн байсан гэж ярьдаг юм билээ. За 25 жил ерөнхийлөгч байна гэдгээс ахуулаад өөрөө тэ асуудалтай сонсон. За Ислам Каримовын төрсөн 1938 он бол Зөвлөд холбоот улсын удирдагч Сталины засгийн үе байсан. Тэгээ Каримов бол ер нь асамжийн газар өссөн гэдэг. Тэгээ энэнийх нь шалтгаан тодорхойгүй боловч энэ үед ч одоо нөгөө дайн улс төрийн хил хөдөлгөлтөөс болж маш олон айл гэрүүд сүйдэж байсан цаг байгаад байдаг. Тэгээд дайны дараах зөвлөлт бол маш өсрөнгүй хөгжлийн үе байсан учраас тэгээд энэ үед 1955 онд Каримов техникумын сургууль сураад дараа нь политехник эдийн засгийн чиглэлээр сурч ирсэн. 60-аас 70-ад онд шууд төрийн төлөвлөгөөний комиссд ажиллаад комиссийн орлогч даргаар ажиллаж исэн. Мөн зөвлөлт социалист бүгд найрамдах Узбекистан улсын сангийн сайд байсан юм аа. За тэгээ иргэдээс нь асуухаар энэ бол манай сангийн яам байна. Манай ерөнхийлөгч сангийн сайд байсан гэд шууд барилгалаа үзүүлээд заад юм билээ. Тэгээд Каримов энэ өндөр албан тушаалыг хашиж эхлэхэд бол зөвлөлтийн нөлөөгөөр Узбекистан улс айл хэдийн нэг данхар төртэй дарангуй засаг тогтцсон байсан үе байгаад идэв. Тэгээд 80-ад оны дундуур Михаил Горбачев ч зөвлөлт холбоот улсын коммунист намын ерөнхий нарийн бичгийн дарга болоод Гласност
тэгээд perestroika гэдэг хоёр шинэ бодлогыг хэрэгжүүлж эхэлж ирсэн шүү дээ. За glasnost гэдэг нь одоо илүү ил тод байдал. Тэгээд perestroika гэдэг нь арай өөрчлөлт байгуулалт шинэ дүр төрх гэсэн үг гэдэг байхгүй юу? Одоо Горбачов ч гарч ирээд арай нэг зөөлөн өдөртөгч байжсэн цаг үе байгаа. Тэгээд нийгэм арай нэг нээлттэй болоод өрсөлдөөн мэтгэлцэн маргаан хэлцүүлэг өрнөгийн хажуугаар тэгээд дардаж ногдсон байсан угсаатны зөрчил, салан тус гарлах үзэл бодлууд бол маш их гарч ирдэг. Тэгээд Сталины үеэс эхлээд зөвлөлт холбоот улсын харьяанд багтаж байсан олон угсаатныг нүүлгэн шилжүүлж байсан үе шүү дээ. Тэгээд энэ шинэ газар очсон нөгөө яс үндэс шашин хөшлөгээр хоорондоо ялгах хүмүүс ч юудаас эв нэгдэлтэй байж чадахгүй. Тэгээд бужигнах цаг үе их байгаад байсан. Үүний нэг жишээ гэх юм бол одоо манай Монгол туурахтан халимгууд байдаг тийм. Тэгээд Узбекистан бас яг энэтэй ялгаагүй Ферганы хөндийд Мишкет, Турк, Чечен, Ингуш, Кримийн татар гэд маш олон яс үндэстэн багшин амьдардаг болж байгаа. Тэгээд 1989 онд зөвлөлт засаг бүхнийг чанга хатуугаар атгаж чадхаа билснээс болоод энэ угсаатнууд чи бие биентэйгээ байлдаж эхэллээ. Бие бинийгээ дарангуулж эхэллээ. Хүчрхийлж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ энийг нь доктортой байлгаж чадаагүй гэсэн болоод Узбекистаны коммунист намын тэргүүн нарийн дарга Рафик Нишнов огцорж байгаа. За тэгээд намын тэргүүн огцрох үед нь өнөөдрийн гол дүр Каримов гарч ирсэн цаг үе байдیں۔ Тэгэхээр Каримов бас ерөнхийлөгч болохоос өмнө коммунист намынхаа дарга байсан гэсэн үг. Одоо энэ үед чинь яг ингээ нэг зөвлөлтийн холбоотой улсын холбоотой байсан улсууд чинь дандаа л нэг намын дарга дараагийн ерөнхийлөгч болдог жишээ байдаг байхгүй юу. Нэг Казахстаны Нурсултан Назарбаев чинь мөн адил Казахстан улсын коммунист намынхын дарга байжгаад дараа нь ерөнхийлөгч болж ирсэн. Намын дарга байжгаад ерөнхийлөгч болдог. Тий. Нэг зөвлөлтийн холбооноос юунаас гарч байгаа штэ. Одоо засгаасаа гараад тий. Тэгэхээр намын нарийн бичгийн дарга байх хугацаанд Каримов энэ Горбачовын Glasnost митийн зөөлөн бодлого бол за манай улсад ердөөсөө тогтох бодлого бол биш байна тий. Хитрхи самуун их имх замбраагүй анархад хүрэх боломж байна гэж харж ирсэн. Тийм учраас би улсынхаа өдөртөгч болохоор одоо ерөнхийлөгч болохоор маш хатуу үзэл бодолтой улсаа чангаар хатгаж явна гэж гарч ирдээ. Тэгээ 1991 онд зөвлөлт холбоот улс албан ёсоор задрахад түүний харьяанд байсан олон улсууд бол бүгдээрээ цогцоор тогтнолоо зарлаж ирсэн шүү дээ. Энэ улсуудынхаа нэг нь бол Узбекистан улс байсан. Гэхдээ нэг зүйлийг бодоход энэ Станы зарим орнууд чинь энэ хувьсгал задарч яхад бол нэг янзын органик задрал бол биш байгаа байхгүй. Одоо Монголтой харьцууллаа гэх юм бол 1990 онд чинь Монгол улс зөвлөлт холбоот улс хоёр ч маш их ойрхон байдаг байсан. Тэгээд нэг намын тогтолцоо байсан бол 1990 онд чинь нэг арчлын хувьсгал гэж гарч ирээд нэг шинэ нам гарч ирээд тэгээд одоо арчлын хувьсгал гарч ирж байсан шүү дээ. Тэгтэл Узбекистан улсад чинь энэ засгийг нь шүүмжлэх, эсэргүүцэх нам бол гарч ирээгүй. Зөвхөн зөвлөлт холбоот улс нурсныхын дараа шинэ тэнцээ байсан үдирдэгчүүд нь зүгээр л үдирдэгчээр үржилээд явж байгаа байхгүй юу. Тэгвэл тэр жигтэй тэр зүгээр ингээд тусдаа ингэж гарсан юм шиг боловч те. Тэгээд тэр жигтэй л ерөөсөө явцсан юм байна шүү дээ те. Яг хуучин хэвээр явцсан юм байна шүү дээ. Тий, зүгээр л өөрийгөө л бие тааж байгаа байхгүй юу. Тэгээ одоо 18 нас хүрээд ээж аваа гэрээс хүчээр хөөгдөж байгаа юм шиг болж байгаа байхгүй юу. Оронд нь за бид нэр улсаа тусгаар тогтнох болох ёстой тий. Арчлын хувьсгал эхлүүлэх ёстой гэсэн яг сөрөг хүчин гарч ирээгүй учраас энэ олон улсуудад одоо нэг жоохон дарангуй засаг тогтсон байх магадлал байгаад идэв. Ягаад гэвэл өмнөх байсан юм аа зүгээр л үргэлжлүүлээд хийгээд явчихж байгаа байхгүй юу. Энд одоо жишээ гэх юм бол одоо энэ Каримов байна, Назарбаев байна. Тэгээд Эдвард Шеварднадзе гэдэг одоо гүржийн ерөнхийлөгчд байгаа байхгүй юу. За. Саяны гэхдээ надад тайлбарч айгүй ойлгомжтой байна. Яг нэр органик гэдэг юм уу те? Тэр байгалаараа биш юм байна. Ард түмэн нь өөрөө хүсээд юм уу те? Одоо ингэж яг ингээд тэр зүйл гарч ингээгүй. Зүгээр яг нэг социорны одоо бүх тэр холбооны тэр гэдэг ч юм уу те? Зөвлөлт бодвол нуруу унж байгаа шүү дээ те? Тэгин гутал зүгээр яг тэр одоо төрийн тогтолцоо те тэр бодлого тэр жигтэй зүгээр тэнд үргэлжлэл явцсан гэсэн үг те? За тэгээд 1991 оны 8 сарын 31-нд Кыргызстан улс бол яг тусгаар тогтнолоо зарлаж байгаа. Тэрнийх нь маргааш нь шууд Узбекистан улс бас тусгаар тогтнолоо зарлаад 9 сарын 1-ний тусгаар тогтнолын баяр гэж одоо тэмдэглэдэг. Тэгээд зөвлөлтийн нөлөөнөөс гарч ирээд одоо мөксөн ч сэгсэн ч өөр өөртөө эзэн болсон улс юм аа. За тэгээд шууд нөгөө намын дарга байсан хүн чинь 3
3 сарын дараа ерөнхийлөгчийн сонгуульд зарлаж байгаа. Тэгээд энд ардын арчилсан намаас Ислам Каримов, Ерк намаас намын дарга Яран найрагч Мухаммад Салих гэдэг хоёр хүн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшсэн юм а. За ардын арчилсан нам гэдэг бол одоо өмнө ярьжсэн те социалист үеийн коммунист намынхан гишүүд нь байгаад байдیں۔ Тэгээ Ерк нам гэдэг нь бол нэг сонирхолтой үг нь Ерк гэдэг нь монголоор ирх гэсэн үгтэй бас ойролцоо идэм шиг байгаа. Ягаад гэвэл Ерк гэдэг нь эрхчлөө тий гэсэн үг байхгүй. Тэгэхээр Ерк ирх гэдэг хоёр нэг үндэстэй үг гэж магадгүй гэж бодож байгаа би бол. За энэ сонгуул бол ердөөсөө бодит шудраг сонгуул бол ердөөсөө байгаагүй, шудраг өрсөлдөөн бол байгаагүй. Ягаад гэвэл Ислам Каримов ч өөрөө засаг барьж явахдаа энэ төрийн хэвлэл мэдээллийг бас өөрийнхөө гартаа атгацсан байсан байгаа даахгүй. Тэгээ сонгуулийн үеэр энэ хэвлэл мэдээллээр дандаа өөрийгөө тэнгэрт тулгаж магтчихсэн. Харин өрсөлдөгчөө одоо бүр төрийн дайсан болгож муулжсэн цаг үе байгаа. Тэгэд энэ сонгуулаар Каримов 86% саналаар ялалт байгуулж анхны ерөнхийлөгч боллоо. За тэгээд 1992 онд баталсан үндсэн хуулиар ерөнхийлөгчд маш их асар их эрх мэдэл очиж байгаа. Ерөнхийлөгч зарил гаргахад нь шууд тэр нь хууль болдог. Тэгэд ерөнхийлөгч парламентыг тарах эрхтэй болчихж байгаа. Тэгэд Узбекистан улс шууд нэг янзын автократ ерөнхийлөгчтэй болчихж байгаа гэсэн үг байхгүй юу? Хаантал болчихлоо шүү дээ баг тийм. Бараг л хаантал болчихж байгаа. Тэнгүүт одоо иргэдэн бас нэг янз юу гэж бодож байна тий. Манай ерөнхийлөгч нэг жоох юу юм шүү гэж бодох боломж гарч ирж байгаа юм. Яг тэгвэл хөрш зэрэглээ байдаг Тажикстан улсад бас нэг иргэний дайн гарч ирж исэн. Одоо Оросоос салангуудаа энэ шашны дайн гарч исэн. 89 онд гэдэг хаа тэр чинь бүр. Тий. Тэгэд мөн Орос улсад ороо бусгаа цаг үе эхэлж исэн. Тэгвэл хүмүүс чинь энэ хөрс зэрэглэх газрууд амар эвгүй цаг үе эхэлж байгаа харангуут шууд Ислам Каримов ч өөрийнхөө нэр хүндийг маш сайнаар те ив нэгдэлтэй улсаа байлгаж чаддаг хүн гэж ургуулж чадж байгаа байхгүй юу. Тийм учраас иргэдэн бол одоо Ислам Каримов маш сайн дэмжсэн цаг үе байдیں۔ Тэр хувьсгал гэдэг юм уу тэр бослог гэдэг ч юм ар төмний тэр нэг юм биш те тэр зүйл чинь бөөр нийлсэн улсуудад маш амархан алддаг гэдэг те. Тэгэл ерөөсөө юугүй шууд тастаж хаяхгүй бол ингээд нэгэндээ нөлөөлөд ингээд зэрэглээ улсуудад нь ингээд дайн болоод шууд нөгөө хувьсгалуулаа явчих давлгаа шиг гарч ирдэг юм байл л дээ. Нэг улсад гарч ирэнгүүт ингээд хажуудлын улс нь ингээд амар хурдан аваад явчихдаг тийм гарч ирдэг тий. Иргэд нь одоо Каримовыг бол ингээд магтаад байгаа. Гэхдээ Каримов өөрөө бол яг бодитоор яг нэг сөрөг хүчнээ ногчин дардаг хэвлийг бүрэн өөрийнхөө эрх мэдэлд оруулдаг. Тэгэл яг дарангуй засгаа бий болгоод байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нэг янзын Оросоос тусаар тогтносон улс болчихж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө одоо Москвагийн хяналтгүй болохоос яг тэр хэв маягтай хэврээ байгаад байгаа. Каримов ч одоо зөвлөлтөй улс байхад л дарга байсан. Одоо ерөнхийлөгч байхад л бас ялгаагүй дарга. Тэгээд ямар ч юм өөрсдөгдөхгүй байхгүй. Тэгэхээр нөгөө иргэд нь бас нэг янзын одоо шин юм үзэж чадаагүй болохоор за амьдрал угаасаа л юм байд юм аа гэж бодоод яваад байгаа юм шиг байгаа. За хоёул хамтран ажиллагч ярьчих. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар би Бикутаныг эхлээд танилцуулъя. За ер нь бол Бикутан Kids гэдэг ийм бүтээгдэхүүн байгаа. Энэ ер нь ямар очиртай юм гэхээр хүүхдийн витамин юм аа. Тэгэхээр витаминыг ер нь ямар тохиолдолд өгдөг юм бэ гэдэг талаас нь чамд хэлэх юм байна уу? Витаминыг ер нь ямар тохиолдолд одоо хүнд юм уу хүүхдэд өгдөг юм? Одоо би бол витамины чинь одоо дархлаа дэмжлэх гэж үздэг л дээ. Ханиад хүрэхээс өмнө бол одоо баг ханиад хүрэх ёсгүй л гэж хардаг. Тэгэхээр ер нь бол одоо гэмт хэргийн ч байдаг юм уу? Би бас тийм баримт харж байсан. Гэмт хэргийг багасгах, гэмт хэргийн гаралтыг те тоог нь багасгах хамгийн үр дүнтэй аргуудын нэг нь бүр тэр чинь батлагдсан арга шүү дээ те урьдчилан зэрэглэх гэж байдаг. Тэрнтэй адилхан ер нь ханиад томооч бай. Зөвхөн хүнийг ханиад төрнөж бодож болохгүй шүү дээ те. Одоо бидний чинь ингээл дээж л одоо 4-5 жилийн өмнө гэхэд л те ковид гэдээ гарлаа. Яаж ч хилээ хаагаад яаж ч одоо дотооддоо хөл хорж исэн яаж исэн. Өвчин гэдэг бол хил хязгаар байхгүй гэдгийг бид мэддэг. Тэгэхээр зөвхөн ханиад биш. Ер нь ямарваа нэгэн одоо өвчин эрсдэл одоо гараа бэртээ хөлөө бэртэгч байд юм уу те. Жохон шарахч байсан. Энэ болгон чинь ер нь яаж эргэж нөгөө нэг яадаг юм бэ? Идэгдэг юм бэ? Хурдан идэгдэг юм бэ гэхлээр ер нь бол дархлаа шүү дээ. Ер нь л хүнд дархлаа. Тэгэхээр тэр хүнд өөрт нь хэрэгцээтэй байгаа дархлааг одоо мэдээж зохих тунг нь оролцуулсан ийм бүтээгдэхүүнийг бид нар витамин гэж нэрлэдэг байгаа тийм. Тэгээд витамины чинь болохоор заавал эмчийн заавраа гэдэг юм эмчийн зөвлөхөөр уудаг үгүй юу? Эмчийн зөвлөхөөр уух бол шаардлагагүй байдаг. Угаасаа шууд дэлгүрт зарж идэг болохоор жор бол витамин чинь бол эм биш шүү дээ. Витамин. Тэгэхээр витамины хүний бид хэрэгтэй байгаа амин дэм дээр одоо тэр хэрэгцээг нэмжигдгөө гэсэн зүйл. За тэгэхээр ер нь бол энийг яах гэж яриад байгаа юм гэхээр амин дэмээр баялаг өвөл гэдэг.
Энэ их гоё байгаа сте. Амин дэмээр баялаг өвөл урайн дор хүүхэд багчуудын дархлааг дэмжих олон төрлийн амин дэмүүд болон ашигтай бактери, эрдэс бодисыг нэг дор агуулсан нийлмэл найрлагатай 4 төрлийн бикутан хүүхдийн витамин гэж байна. За энэ бүтээгдэхүүнийг болохоор манай H.Point.cgmn гэдэг бас сайт байгаа шүү дээ. Тэр сайтаа захиалж болно. H.Point.loyalty гэдэг бас аппликейшн байгаа. Энэ аппликейшнээс захиалж болно. Мэдээж үнэгүй хөргөлттэй байдаг. Мөн дээрэс нь бүх эмийн сангуудаар. За тэгээ нэг Health Point гэдэг энэ эмийн сангууд болон бүх эмийн сангуудаар худалдаалж байгаа гэдэг дуулгая. За тэгээ юу нь болохоор Facebook хуудас нь болохоор Alkaloid Mongolia гинэ. Alkaloid Mongolia гэж байна. За ийм пэйж рүү ороод та бүхэн харах юм бол бүтээгдэхүүний зураг хөргөн байж байгаа юм байна. За тэгээ энэхүү бүтээгдэхүүнийг Монголд Linus Media хамт олон маань аль бизнес нэрхтэйгээр оруулж ирж байгаа. За тэгэхээр хүүхэдтэй та ер нь бас сонирхоод үзэх юм бол өөртөө ч нэмэлт хэрэгтэй бүтээгдэхүүн амин дэмний бүтээгдэхүүн бас байгаа. Ерөн зүгээр хэдүүлээ төрөний хилдгэр ямар нэгэн юм гасан хойно эмчлэхийн тулд заавал араас нь антибиотик ууж антибиотик гэдэг чинь бас тийм дуртай болгоно уугаад байж болохгүй учраас л тэнд эмийн жороор эмчийн жороор олгоно гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь заавал туссан хойно биш урьдчилаад өгөөдөө тий урьдчилаад өгөөдөө. Тэгээд зохих ёстой тунгаа автална. Одоо тэр хүн чинь байнгын дархлаатай байнгын амин дэм эрдсээр баялах гэдэг юм ийм байх юм бол тухайн хүүхдийн нөгөө нэг сэтгэн бодох чадвар, хариу үйлдэл үзүүлэх, ямар нэгэн юмд хандах хандлага энэ болгон өөрөө ингэ нэмэгдээд яваад идэг. Бид нар нөгөө дасгал хөдөлгөөн хийгээд ингэхлээр нэг сарын дараа хэл бие хөнгөрөөл улам дасаал улам сэргэг болоод тийм сэргэг хүн юмд хандах амжилт үзүүлэх нөгөө нурмаасан ийм хүн амжилт үзүүлэх хоёр чинь ямар ондоо бэлээ. Тэгэхээр та бүхэн маань амин дэмээр баялаг өвөл урайн дээр бас хүүхэд багцуудын дархлааг дэмжихээр ийм олон төрлийн амин дэмүүдийг оролцуулсан байгаа юм. 4 төрлийн бикутан хүүхдийн витаминыг одоо та бүхэн сонирхоод үзээрэй. Үр хүүхэдтэй очиод бас эмийн сангаар ороод эмийн санчаасан зөвлөгөө авч байгаа те. Хэдэн насны хүүхдэд ямар хэрэгтэй яадгийн гэдгийг сонирхож жагаад хүүхдийн дархлааг дэмжиж урьдчилан сэргийлээд одоо ийм хариуцлагатай аав ээж байгаарай л гэж хүсье та тий. За тэгээ бүх эмийн сангуудаар худалдаал гэж байгаа. Тэгээд H.Point.cgmn болон H.Point.loyalty гэдэг аппликейшнээс та бүхэн маань ороод Bikutan Kids гэдээ хайгаад үзээрэй. За баярлалаа. За баярлалаа. Би ч бас өөрөө яг ингэ нэг өвөл болоод байгаа болохоор бас жоохон дархлаа муудаад байгаа мэдрээд л байна л та. Уйлрал шилжих хооронд хүний дархлаа ундгийн гэсэн шүү дээ. Тэр дархлаа унж хахад чи хүний шүд хүртэл өвддөг. Нөгөө одоо бүрэн гүйцэд идгээгүй байсан зүйл нь дархлаа нурангууд эргээд гараад ирж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд нэг захан дархлаа махлаа юм имэр дарангууд л ингээд арчдаг. Тэрнээс гүйцэд идгээгүй байдаг. Тэгээд тэр дархлаа унах явцад тэр хүний өвчлөлүүчий эргэж гарч ирдэг юм байна л дээ. Дархлаа нь бол дарангуулад байгаа гэсэн үг байхгүй. Би бол тийг одоо хоолоо жоохон өвдөл эхэлж байгаагаа мэдрээд байгаа. Тэрэндээ би бас саяхан нэг ханиад хүрсээ. Тэгэхээр бас нэг жоохон сөрөг юм дандаа яриад тахаар ерөөл нь жоохон сөрөг гэж магадгүй гэж боддог шүү дээ. За тэгээд Ислам Каримов ерөнхийлөгч боллоо. Тэгээд Горбачевын үед бий болсон Берлик буюу Эв нэгдлийн нам. Тэгээд өөрийнх нь цуг сонголт үзэж исэн Ирк намыг шууд мэдээ хэвлэлээр гаргадаг болгож байгаа. Тэгээ гаргадаггүй мэдээ хэвлэлээс одоо ийм нам гэж бүр ерөөсөй байхгүй л гэж болгож байгаа юм тий. Зөвхөн манай ардын арчил намыг л мэдээ гаргадаг болчихж байгаа байхгүй юу. Тэгээд 1993 онд бүр нөгөө өөрийнх нь намаас өөр нам баахыг шууд хуулиараа хориглож байгаа. Тэгээд өөртөө цуг нэр дэвшижсэн Мухаммед Салихийг цөллөгт явуулчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо нэг янзын өөртөө өрсөлдөж чадах хүмүүсээ байхгүй болгочихж байгаа байхгүй юу. Тэгэл хүмүүс ч одоо насаар суух ерөнхийлөгч гэдэг албан тушаал руу очдөө штэ. Тэгээд Каримовын авторитар засгийн хамгийн чухал тулгуур баг нь бол шууд хэвлэлийн мэдээлэл хяналт бол байж байгаа. Энэ үед чинь одоо интернет гэдэг зүйл бол байдгүй байлаа. Хүмүүс улсынхаа талаар олон улсад юу болж байгааг мэдээлэл авахын тулд дандаа заавал мэдээ уншина, сонин уншина, радио, телевизээр энийг л авна шүү дээ. Тэрнийг авч чадхаа болчингууд ч хүмүүс шууд тархиа угаалгахад хамгийн амархан нөхцөл байдалд хүрчиж байгаа байхгүй юу. Тэгээд уул нь ингээ нөгөө тусгаар технологиос өмнө 80-ад онд хэвлэлийн эрх хичээлээ бол амар сайн байгаа гэсэн тий. Сонины редакцууд одоо орон нутгийн төвшөнд авилга ялцралыг ингээ ил тод ярьдаг байсан. Тэгээд шууд радиогоор мэтгэлцээний тэмцээн эднэрийг бол хийдэг байсан байхгүй. Тэмүүд Каримов шууд гарч ирэл эднэрийг зогсоочж байгаа. Тэгээд зөвлөлтийн үзэл байдал руу бараг шилжээд орчиж байгаа гэсэн үг байхгүй юу. Зөвлөлтөөс өмнө бол хэрэгжүүлэлтэй байснаа зөвлөлт нурсныхаа дараа зөвлөлтийн цензортой дарангуй хэвлэлтэй засаглал орчиж байгаа гэсэн үг. Тэгээ хамгийн сонин нь одоо юу гэж хэлжсэн бэ гэх юм бол энэ хэвлэл мэдээлэл чинь дандаа ингээд үнэн бодит байдлыг
хэлэх хариуцлагатай гэж хэлж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл ингээ өнгөн дээрээ амар эрх чөлөөтэй. Тэгээд ердөөсөө хуулиараа бол ингээд мэдээлэлд цензур тавихыг хориглосон байсан юм. Уул нь ингээ хуулиараа болохгүй гэсэн мөртлөө энэ мэдээний газрууд за та нар заавал үнэн хэлэх ёстой шүү гэж хэлчихэж байгаа байхгүй юу? Тэнгүүдээ үнэн гэдэг юмыг хэн тогтоож гинэ гэх юм бол Ислам Каримов шууд өөрөө тогтоочж байна. Тийм бай. Та нар яриад байгаа юм чи үнэн гэж би яга буруу яриад байна те. Би бол хэзээ ч авилга автдаггүй. Би бол дарангуулагч биш ээ гэж хэлчихэнгүү тэд нар чинь наад чи үнэн биш дээ гэж хэлэх ирэхгүй болчихж байгаа байхгүй юу. Тэгээд эднэр одоо мэдээ гаргахаас өмнө заавал засгийн газрын нэг шин агентлагаар мэдээгээ шалгуулдаг болчихж байгаа. Тий. Тэнгүүд одоо нөгөө энэ мэдээ хэвлэлийн газрууд ч одоо за яг яах ёстой бэ? Би ямар мэдээ гаргах юм бэ? Миний гаргасан үнэн мэдээг худлаа гэдэг ах юм. Худлаа мэдээг үнэн гэдэг ах юм. Тийм учраас одоо ердөөсөө ингэж эрх чөлөөтэй мэдээ гаргаж чадхаа болжлоо. Оронд нь зүгээр л Ислам Каримовыг магтаа байж байгаа гэдэг амархан юм байна гэд. Тэгээ шууд одоо бүх мэдээгээр зөвхөн Ислам Каримовын сайныг л ярьдаг болоо хөрчиж байгаа. Зүгээр нөгөө зарлан түгээх үүрэгтэй л болчлаа хэвлэл мэдээлэл нь тий. Тэрний ямар учиртай юу ерэн сурчлах сэтгүүл зүй гэдэг ч юм уу тий. Эсвэл одоо юу гэдэг нь саяны яриад байгаа мэтгэлцсэн одоо гадаад дотоодын мэдээ тухайн улсыг гадаад дотоод ямар байгаа гэдэг юм уу тэр болгоныг ингэж судалж ингэж хүргэж үннээр гаргаж хэвлэл мэдээлэл хийх ёстой тий. Дөрөвдөг засаглал гэдэг шүү дээ тий. Ийм байсан чинь одоо бүр зүгээр л энэ хүн юу гэж хэлнэ тэрийг нь хүмүүст хүргэдэг зүгээр юм түгээн зарлах ажил бол явж байна тий. Тэгж байгаа. Тэгээд энэ ч бол 2016 онд нас барсан хүн байдаг. Тэр үед ч бол интернет бас маш сайн хөгжсөн байсан. Гэтэл яг интернет гарч ирж хахад бас л ялгаагүй ингээд бомбла хаачж байгаа байхгүй юу. Одоо энэ 2014-өөс 12-оос 16 оны Узбекистаны интернетийг одоо бараг хятадаас ялгаагүй ямар ч эрхчлөөгүй интернет гэж бас нэрлэлт юм билээ. Одоо нэг хятад чинь Google ч тийм үү те YouTube ч тийм үү Facebook гэдэг одоо энэ Америкийн одоо гэдэг юм уу те энэ аппликейшнууд чинь ажилдггүй ордоггүй тэгээд интернет нь бас болдгоо шүү дээ те. Starlink ч урагшаа ороагүй байгаа те. Тэр их стойтгоо. Starlink-ийг чинь бас оруулаагүй баха. Оруулаагүй л гэж магадгүй. Тэр чинь бүгд тэр нэг firewall-аар хаачдаг. Энэ Узбекистанд ямар ч ялгаагүй явж байгаа байхгүй. Бас л ялгаагүй нэг янзын хэвлийн эрхчлөөг хаачиж байгаа гэсэн үг. За тэгээд нөгөө зөвлөлтийн төрийн цагдаагийн байгууллагыг өөрчлөөд Узбекийн үндэсний аюулгын алба нэртэй болгож байгаа. Энд чинь одоо ямар хүмүүс байна гэвэл нөгөө өмнө зөвлөлтийн үед байдаг байсан КГБ-гийн хүмүүс зүгээр л яг өөр нэртэй болчихж байгаа байхгүй юу. Тэгээд энэ чинь одоо КГБ гэдэг. КГБ гэдэг тий. КГБ. Тэд нар ч одоо нөгөө хүмүүсийг яаж чимээг болгож ийн, яаж байхгүй болгож ийн, яаж одоо тамуулж зовоож ийн те. Тэр нь ялгаагүй л ингээ үргэлжлээд яваад байгаа байхгүй юу. Шууд хүнийг аль биесны шүүх хурлгүйгээр шууд баривчлаад чимээг болгоод тэгэл олон сараар юм өсгөл олон жилээр шоронд оруулцдаг байна. Тэгээд эдний чинь хамгийн амар нь те зөв шоронд 50 байхгүй, зодон, яргалан, айлган, сүрдүүлнэ. Ийм засаг шууд Ислам Каримов зөвлөлтөөсөө жишээ аваад үргэлжлүүлээд идэвхжүүлээд байгаа байхгүй юу? Яана, тийм улсад төрсөн бол одоо яана тий. Пүү. Төрөх одоо магадлал нь ойрхон байсан ч юм уу тий. Монголын төвх Узбекистаны төвх чинь яг төстэй яваад байгаа байхгүй 1990 он хүртэл. Тэрнээсээ цаашаа бид нар чинь Монгол улсад ямар сайхнараа энэ арчлалын хувьсгал авчирсан юм бэ тий. Одоо ингэж эрхчлөөтэй байгаа маа гэдэг бодохоор бас астаа гэж бодчих тий. Одоо ядчил зүгээр хоёлаа дараагийн түүхүүдэд гарч ирэх бах. Одоо ингээд нэг юм арчлал гэдэг юм уу тий. Ийм хувьсгал хийж байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт нэг намын тогтолцоо байж шүү дээ тий. Тэр хоёр хувьсгал хийгээд ингэхт нь хүчээр дарж байгаа шүү дээ. Хүчээр дарна. Оюутнуудаа талбай дээр танкаар дайрж ална. Маргааш өглөө нэхэд зүг цэвэрхэн цэцэгтэй талбай болгоод тавьчихна гэх мэтчлийн ийм түүхүүд байгаа шүү дээ. Ойрхон шүү дээ тэр чинь. Гэтэл ийм болж жахад одоо золоор гэх үү ямар эсвэл тэрнхээр тэр хүмүүсийн одоо уучуу хандснаар гэх үү яасан бол мэдэхгүй ямар ч өнөөдрийн энэ Монгол байгаа байхгүй тий. За тэгээд үзэл бодлын эрх чөлөөг дарамхлаас гадна Каримов бас ингээд нийгмийн эдийн засгийн бодлогот төрийн чанд хяналтыг тогтоож байгаа байхгүй юу. Зөвлөлтөөс салсан орнууд ч одоо шууд зах зээлийн реформ хийгээл ховсгол хийгээл одоо бараагаа гаргана уу үйлдвэрүүдэд хувийн хөвшил болгож байгаа шүү дээ. Тэгтэл Узбекистанд энийг шууд Ислам Каримов одоо уул орхоо байна уу, үйлдвэрүүд байна уу, байгалийн баялагын хорт газруудыг шууд өөрийнхөө эрх мэдэлтэй авчиж байгаа. Тэгэд энийг авангуудаа энэ ч одоо бусад даргуулагч тэр хардаг шиг шууд өөрийнхөө улт олоогч, цүнх баригч, хамаатан гэр бүлийнхэндээ тараагаад өгчдөг.
Тэгээд хөнгөний тариалан бол Узбекистаны маш нэг том экспортын нэг нь. Тэгээд одоо нөгөө хөрөнгийн нормыг биелүүлэх гээд багш, сурагч, төрийн албан хаагчдын бүгднийг албат нь дайчилж байгаа. Энэ дэр тэгээд хүүхдүүд шүү дээ. Жохон хүүхдүүд очиж ийн хүн түүдэг ажилд орчиж байгаа байхгүй юу. Тэгэд энэнийхээ баялагийг нь иргэдэн харахгүй хязгаарч харахгүй энэ экспортлж байгаа одоо Каримовын харьяантай бүх хүмүүс нь одоо өрмийг хамах гэдэг шиг хамгийн гоё хэсгийг нь өөрсдөө авчаад баян сууж байгаа байхгүй. Харин тийм ээ. Яа наа Куби нөгөө Фидель Кастро мастер энэ ерөөсө тэр улс их орныг одоо залгуулж байгаа одоо эдийн засгийг болгож байгаа экспортод гаргаж байгаа тэр нэг өөрсдийнх нь улсад байгаа байгалийн баялаг нь байд юм уу, нүүрс нь байд юм уу, газрын тос нь байд юм уу, нэг хөвөн гэдэг юм уу те, чихрийн шинг байд юм уу те. Ингээд яг өөрсд тухайн улс болгонд шиг өөрөөсдөө юм гаргаж байгаа юм байх нь ш нөгөө нэг ирзэн гэдэг шиг те. Тэгин гол тэд нарыг төрдөө аавна гэж байгаа байхгүй. Төрдөө аавна. Тэгээд нөгөө нэг ард түмнийг болох юу гэж угаадаг вэ гэхээр те, улсын эзэн нь бид. Тэ энэ бидний юм гэдэг. Тэгээд төр гэдэг чинь те яг одоо энэ улсын эзэн. Тэгэхээр эзэн ингээд өөртөө авж гинэ. Гадны тэр нөхдүүдийг бүгднийг гарга, газраа өөрсдөө бид нар аавна гэл нөгөөдөө чинь бүгднийг хөөж туугаад ингэж яагаад авдаг. Аван гудлаа наадвал чинь ерөөсөө өөрсдийнхөө төлөө улсыг тэр чигт нь хар ажилтан болгож байгаа гэж. Багш нарыг авчид хөнгөн талбарт ажиллуулах нь юу гэсэн үг юм бэ? Хүүхдүүдийг авч ажиллуулах нь юу гэсэн үг юм бэ? Бусад мэргэжлийн хүмүүсийг тухайн салбартаа хийгээд явж явах хэвээр улсуудыг тийхгүйгээр зөвхөн хөвөн түлгээд ингээд тэр ургацаа авах гад те энийг авах гад ингээд ажиллуулах нь юу гэсэн үг. Тэгээд тэрийг экспорт нь гарган гутлаа өөрсдөө те улан баяжаад байна. Тий. Өөрсдөө улан баяжаад. Өөрсдөө улан баяжаал тархлаа сууж байгаа. Яг наадах чимэр яг бүр давтагдаад бүр айгүй олон дугаард гарч ирж шүү те. Тэгжсэн. За тэгээд 1996 онд ерөнхийлөгчийн сонгуул болох байсан. Гэтэл 1995 оны 3 дугаар сард Каримов шууд бүрэн эрхийн хугацааг 2000 он хүртэл сонгуулах талаар ард нийтээсээ санал авч байгаа. За тэгээд санал асуулгаар дэвшүүлсэн асуудал шууд 99%-аар дэмжигдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо 1 сая хүн амтай байлаа гэвэл 99% гэхэр ч одоо 999 мянган хүмүүс дэмжиж гэсэн үг шүү дээ. Энэ яагаад юм бэ гэх юм бол одоо нэгдүгээрт бодиттой сөрөг хүчин бол байгаагүй те. Энд чи одоо ердөөсөө мэтгэлзэн гэж юм явахгүй байгаа гэдэг чинь эдгээр чинь 100%-ийнхаа шийдвэрээ гаргачихж байна те. Би ийм санал гаргаж ийн нөгөөдөл нөө тийштэй зөв штэ гэж байгаа. Наатан дээр чи одоо дахиад нөгөө нэг уран зохиолчд гэдэг юм уу те. Одоо ийм хүмүүсээр яаж пропагандаг хийдэг вэ гэхээр нэг ийм хүн тогтход амархан хэлц үгүүдийг гаргана. Тэгээ тэр үгнүүдийг айгүй олон газруудад гаргадаг. Тэгдэг. Тэгээд төрийн төлөө огтон боож өгнө. Надаас тэнэг хүн л энэ төрийг үлддэг гэж. Ингээд ард түмэн өөрөө тийш анхаарал хандуулах болчихж байгаа хөөх. Тэн дээр байгаа улсууд өөрөө мэдж байгаа. Би зүгээр л ингээл өнөөдрийн хоолоо олоод нэг хүүхдийнхаа хичээл сургалтыг болгоод байж болоо. Ард түмэн ийм болоод эхэлж байна. Ууланд чинь ард түмэн өөрсдөө хинээр удирдуулахаа тий ард түмэн өөрсдөө хэдэн жилийн хугацаанд хэн байх вэ? Тэр юу хийх вэ гэдгийг харж агаад сонгоод тийшээ гаргаад чадахгүй бол буулгаад ч юм уу ингээд ард түмэн уулан тэрийг ингэж хөдөлгөмөр явуулсан гэдэг чинь тийм шүү дээ. Тийм тэгсэн чинь наад нөхөр чинь болохоор тий 99% нь өөрийг нь дагаж байгаа гэдэг чинь одоо нөгөө хэдий чинь бүр ингээд нөгөө нэг юм зүгээр нэг юм төмөр байлаа гэхэд давтсаар агаад нэг хэвэнд оруулаад тэгээд тэр нь өөрийнхөө тийм л хэвтэй гэдэг ингээд тогтцсон. Хизээш тэр бодол нь ингэж гаргаж ирэхгүй. Тэрийг яадаг вэ гэхээр эргэн тойрноос нь бүгднгээс нь холбоо сүлбэ мэдээлэл авах бүх үнцгүүдийн тасалдаг. Чи бол зүгээр наад хар нөхөндөө байгаа зүгээр нэг юм. Тэгээ нөгөөтнөөс нь тэндээ итгэцэн. Нэг төрийн төлөө огтон боож өгөхөд яах вэ? Надаас тэнэг хүн л төр өдөрдөг гэж те. Би зүгээр ингээл байж. Тэнд юу болох юм хамаагүй. Тийм шүү дээ. Эдгээр чинь тэгээд одоо баг нэг янзын улс уснаас хойш Каримовоос өөр хүн үзээгүй л байгаа байхгүй. Сонгуул гэдэг юм нэг удаа явсан тэрнээс хойшоо за манайг зөвлөлтийн өрөөнд авахдаа энэ хүн байсан юм чи одоо байхад ямар асуудал байна л гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээд энэ дэр нэг нэмэт хэлэхэд нэг хүн гэр бүлийнхээ өмнөөс санал өгж болоод байгаа байхгүй юу. Тэнгүүд энэ 99% гэдэг чи одоо санал өгж байгаа хүн одоо 5 гишүүн тавиул шүү 5 гишүүнийхээс өмнөөс л очиж болно гэсэн үг. Тийм үү. Тийм. Тэгэхээр одоо эхнэр нөхөр хоёр өөр үзэл бодолд байсан ч гэсэн нөхөр нь очиж санал өгөхөд эхнэрийн үзэл бодол хамаагүй болчихно гэсэн үг. Тэгэд энэ маягаар шууд улсынхаа эрх мэдлийг аваад үргэлжлүүлээд явчихж байгаа. Тэгээ парламент гэдэг нь одоо зөвхөн цаасан дээр хуулийн дээр тамга дардаг газар болоо хөрчиж байна гэсэн үг. Ястэ ямар аюултай юм бэ те. Жижигхэн ямар хийчихэж байгаа те. Ямар аюултай юм бэ. За хоёул хамтаа хэлчих ярьчээ. Тэгээд түр юу яагаад би бүр бачимдаад байна. За нэвтрүүлгээ бүр хамтаа хэлчихээр. За түрүүнийх шиг
дахиад нэг зүйлийг хэлье. Сая ингээд улс орны экспорт гэдэг тэргээ ярьж байна те. Мэдээж тэр чинь болохоор гадагшаага тэр улсад юу байна? Тэрийг гадаад улсууд руу худалдаалж юм өөр зах зээл, дэлхийн зах зээл рүүгээ худалдаалаад тэндээсээ валют оруулж ирээд те. Тэгээд улс орныхаа эдийн засаг гэдэг юм энэхүү юм нөхөд явж байгаа хэвээр. Гэтэ ганцхан зүйлээс биш энэ чинь олон зүйлээс баг багаар ингэж орж иж улсын төсөв гэдэг ч юм уу тэр зүйл нь бүрдээд ингэ явдаг шүү дээ те. Тэгсэн чинь одоо эргүүлээд дотооддоо хүн чинь бас ингээд өөрсдөө юм хөлөлдөг байх хэрэгтэй шүү дээ. Би нэг ингэжсэн байхгүй. 5 6 жилийн өмнө Сэлэнгэ аймгийн одоо хойд Хэлийн цастаудаар Хэлийн цастаа үдчээ Хэлийнхаа одоо яг зурвсны дагуу те багнуудынхаа наахан тал байлж байгаа англи төлөвч чинь ямар дугаарын Хэлийн цастаа хаана байдаг хичнээн өнөө бүрэлдэхүүнтэй энд чинь бол бүгдээрээ улсын нууц. Тэгээд нэг зураг авалтын ажил яг хийхээр болоод тэгээд зөвшөөрөл аваа тэгээд явдаг байхгүй. Тэгээд нэг Хэлийн цастаанд очисон байхгүй. Тэсэн чинь ингээд цэргүүд байгаа шүү дээ те. Тэгээд ахлах махлах цастаавын дарга марганд байгаа. Тэд нэр ногоогоо өөрсдөө тарьдаг. Тэр нөгөө талах малах нэтэр юм өөрсдөө барьдаг. Хоол ундаа өөрсдөө идэг. Мал ахуйгаа өөрсдөө малдаг. Тэ? Гэх мэтчлэн ингээд яг ийм юм харчихгүй би. Тэрийг харснаа энэ хүмүүст гаднаас юу ч хэрэггүй юм биш үү? Гэж боддог шиг. Яагаад тэнд өөрсдөө ногоогоо тариад юм өөрсдөө хоол ундаа хийгээд байгаа вэ гэхээр өөрсдийн тэр аюулгүй байдал байхгүй. Гаднаас ямар нэг юм аваад идэм ингэ авдаг л бахал та. Тэр ерөн зүгээр ингээд дүрслээд хажуулаа бодох юм бол гаднаас ингээд хитрхи их юм аваад те. Одоо ингээд хоол ундныхаа 70-80% гаднаас аваад ингээд хийгээд иддэг байсан бол хэрвээ тэнд гів гинт бүгд хордлогонд орох ч юм уу те. Ингүүл тэр хилийг хэн хамгаалах вэ? Тэр нөгөө өдөр болгон авч явах хэвээр тэр рапорт цаг мэдээ энэдрийг те дуран эсвэл зураг баримт гэдэг юм тэдрийг хэн өгөх вэ? Ингээд маш том юм эрсдэл үүсдэг байхгүй. Тэрнтэй адилхан одоо улсын хүнсний аюулгүй байдал гэдэг юм чинь маш том зүйл. Тэгэхээр ядчил тухайн улс өөрийнхөө хүнсний аюулгүй байдал. За хүнсний ногоон дээр аваад үзэх юм бол те. Хүнсний ногооныхаа дор хаяж тэдэн хувийг дотооддоо үйлдвэрлэдэг байх хэрэгтэй. Тэгээд нэмэлтээр одоо шинэ сортын алин байдаг ч юм уу эсвэл те өөр сортын тийм зүйл байдаг ч юм ингээд жимс мсиг бол ингээд оруулж чадахгүй болсон байгаа шүү дээ. Бусдаар бол ингээд ядаж тодорхой хувийг нь те өөрсдөө үйлдвэрлэдэг байх хэрэгтэй байхгүй юу? Өөрсдийн хөрсөндөө ургуулдаг байх хэрэгтэй. Энэ бол тухайн улсын хүнсний аюулгүй байдал. Аюулгүй байдалтай холбоотой зүйл. Тэгэхээр одоо манай сүүлийн үед хараад байна л да. Манай энэ компаниудаас ингээд гоё хүлэмж хийгээд те одоо ингээд нэг юм бүтээгдэхүүн өөрсдийнхөө хүнсний ногоонуудыг тарих нэг ийм оролдлого хийгээд байгаа. Тэрний маань нэг болохоор төгс ургац гэдэг дахиад хэлнэ би. Төгс ургац гэдэг газрын хамт олон багхгүй. Төгс ургац. Яаж ийм гэхээр бүрэн автомат 4 улирлын шилэн хүлэмж байгуулсан. 4 улирлын шилэн хүлэмж. Өнөөдөр одоо энэ 12 сарын чинь хамгийн хүүтэн орой гэдэг байгаа шүү дээ. Хасах 39 хасах 36 өнөөдөр байсан. Тийм 36 жилээ тий. Гэтэл энэ хасах 40 хэмдэж байсан энэ хүлэмжнээсээ гадны очны нөлөөллөөс үл хамааран ургацсан авдгаараа ийм онцлог. За тэгээд төвс ургацсан хамт олон маань бол одоо жилийн 4 үлрэл тасралтгүй тариалт хийж амтад өргөс тэмэх улаан лойлыг хэрэглэгчдэд хүргэж байгаа. За тэгэхээр бүх сүлжээ дэлгүүрээр болон худалдааны төвүүдээр төгс ургацсан маань одоо энэ хөө өргөс тэмэх болон улаан лойл маань хэрэглэгчдэд хүрж байгаа шүү. За манай найруулагч бас зургийг харуулж байгаа бах тий. Одоо яг ямар цаастай ямар бүтээгдэхүүн байх вэ гэд. Одоо манайхан ингээд худалдаа авалт хийхдээ тэр өгөрций гэдэг шүү дээ тий. Өргөс тэмэх. Тэрийг ингээд савлгаатай байгааг нь хараад дээр нь төгс ургац гэж бичсэн байх юм бол өнөөдрийн миний яриад байгаа энэ зүйл шүү. За дээрэс нь бас нөгөө улаан лойл буюу помидород байгаа шүү дээ тий. Энэ помидорындээ савлгаан дээр нь төгс ургац гэж бичсэн байх юм бол яг ингээд жилийн 4 улирлын турш одоо хасах 40 хэмдэж гисэндээ ургацаа авдаг. Тэгээ таны одоо ширээн дээр шинээрээ очдог энэ бүтээгдэхүүнийг манай төгс ургацсан хамт олон маань хүлэмжиндээ ургуулж тариад тэгээ та бүхэнд ургацаа хүргэж байгаа шүү. За тэгээд илүү дэлгэнгүй мэдээллийг та бүхэн маань 72 22 11 99 72 22 11 99 гэсэн дугаараас аваарай. Энэ утас ер нь ямар хэрэгтэй юм гэхэлэр нөгөө ресторан тэ зоогийн газрууд маань зочид буудлын одоо ресторанууд маань гэх мэтлэн магадгүй өглөө болгон бас өөрсдийнхөө үйлчлүүлэгчтэй гоё юм салаад гэдэг юм уу эсвэл 100 шиг хөнгөн 100 шиг бэлдэж өгдөг газрууд байх юм бол яг ийм төгс ургацыг та бүхэн өөрсдийнхөө одоо тэр хийж байгаа зуушныхаа оц болгож аваарай гэж хүсэж байгаа. 72 22 11 99. За мөн дээрэс нь төгс ургац цэг эмэн гэдэг сайт нь байгаа. Сайтнаас нь та бүхэн манаас дэлгэнгүй мэдээллийг авч болох нэ. За ингээд хамтаа ажиллаж байгаа төгс ургацын хамт олондоо талархлаа. Баярлалаа та бүхэн. Баярлалаа. За тэгээд 1998 онд шашны хуудал баталж исэн. Энэ шашны хуулиар зөвхөн зөвшөөрөгдсөн хэдхэн шашны зан үйлээс бусад бүх зан үйлийг хориулж байгаа. Тэгээд сургуулиас бусад өөр газар өртөөсөө шашны үзэл сурталын талаар хичээл орж болохгүй, хүүхдүүд зааж өгч болохгүй. За энэ дэр нэмээд
одоо албан бус шашны номыг гэртээ байлгах зөвшөөрөлгүй газар дахил мөргөл үлдэх зэрэг бүгднийг хориглож байгаа байхгүй юу. За тэгээд эн чинь ислам шашинд бол хүмүүс яг ингээл зөв цагтаа мөргөх ёстой байдаг бол энийг нэг янзын хууль бусаар хориглож байгаа гэсэн үг байгаа. Яагаад гэвэл энэ хэдэн жилийн өмнө 89 онд ярьжсэн шүү дээ. Тажикстан улсад бас нэг мусульманчуудын нэг бослог гарч ирж ирсэн. Энийг Ислам Каримов хараад за энэ манай улсад болох магадaltaй байна гэд мусульманчуудын эсрэг нэг хөдөлж эхэлж байгаагийн нэг шинж тэмдэг энэ ихгүй юу. Тэгээд сахлаа урт ургуулсан ирчүүд тэгээд хижаб өмсөн эмэгтэйчүүдийг шүүд вахабичүүд гэж баривчлаад байгаа. Вахаби гэдэг нь одоо исламын фундаментал буюу язгуур үзэлтнүүдийг ерөнхийдөө нэрслэн юм байдیں۔ Тэгээд энэ үед бол шууд нөгөө Узбекистаны исламын хөдөлгөөн гэдэг нэртэй цэрэгцсэн бүлэг гарч ирж байгаа. Энэ бүлэг бол одоо Афганистанд байдаг талиботтой холбогдож Каримовын эсрэг дайн зарлаж байгаа байхгүй юу? Талибанчууд тий талибанчууд. Тэгээд эдгээр бол шууд Каримовын засгийг унгаагаад исламын засаг байгуулах зорилгоор партизаны дайн эхлүүлээ. Хүмүүсийг баривчилж дээрэмдэж одоо алж хийж байгаа л цаг эхэлж байгаа гэсэн үг. Тэгээ үүний хариуд нь шууд Каримов улс орон даяар ислам шашинтай тэмцэх хөдөлгөөн эхлүүлж байна. Энэ юу гэж хэлсэн бэ гэвэл исламын язгуур үзэл улсын ирээдүйд аюул учруулах хавдарт бол ор мөргийг устгах ёстой гэж байна. Энэ ч одоо бүтэн том шашин байгаа шүү дээ. Одоо зөвхөн хүний эрхийн түгээмэл тохиолдож одоо жишээлбэл шашин шүтэх ис шүтэх нь тэр хүний өөрийнх нь эрх шүү дээ. Тэгэн гуталчууд хүний эрхийг нь боож гин гэсэн үг. За тэгэд одоо энэ шашин гэдэг юм дээр ч одоо бол за энэ Узбекистан улс ч бараг 40 сая гаруй хүн амтай байдаг. Энэчээс ч ихэнх нь ислам шашинтай. Тэгээ энэ ислам шашинд ч ганц хоёр нэг жоохон хэцүү хүмүүс бол байгаа шүү дээ. Одоо фундаменталист, жихадист гэх хүмүүс байдаг. Тэгтэл энэ чинь цөөхөн хэд хүмүүс байгаа байхгүй юу? Эдний эсрэг байлтгаж байна гэдэг энэ бүтэн шашин ингэж буурдгаж болохгүй шүү дээ. Тэгэд энэ дээр бас нэмээд сонгуул гэдэг юм одоо энэ Каримов бас ингэ хийгээд яваад байгаа. Энэ нь нэг амар сонирхолтой. Сонгуул дандаа хийдэг тэгсэн мөртлөө өөрийнх нь эсрэг өрсөлдөж чадах хүн байхгүй учраас нэг сугандаа хавчулж явдаг намынхаа Жалалов гэдэг хүнийг өөрийнхөө эсрэг тавьчихж байгаа. Тэгэд энэ Жалалов гэдэг хүн сонгуулаар явахдаа дандаа ингээд өөрийнхөө талаар ярихгүй Ислам Каримовыг магтаж ярьдаг байгаа. За. Тэгээд өөрсөлдөгч нэрээс өөрсөлдөгч шүү дээ. Тэнгүүдээ энэ сонгуульд би бол өөрөө Каримовт саналаа өгсөн гэж ил тод хэлдэм билээ. Тэгээд бас нэг сонгуулаар 2000 оны сонгуульд 90% саналаар ялалт байгуулж исэн удаатай. 90%? Тий. Саяны дээр шашин биш үү те? Шашны юм дээр гэхэд чи бид Дельта аялал гээд юу руу явдаг штэ, Египт рүү явдаг штэ те. Египт гэдэг байгаа. Египтээр явхад чинь тэнд чи яг нөгөө голлог шашин гэдэг юм. Ер нь диgital ислам байгаа штэ те. Тэгсэн чинь ингээд нөгөө нэг аяллаар явж байгаа автобус штэ. Аяллаар явж байгаа автобусыг одоо цаанаас нь улсаас нь гэдэг юм шиг байгаа. Одоо ерөнхий нэг юм зохион байгуулж явж байгаа хөтөж хийж байгаа нэг хүн байна. Одоо нэг хоёр туслах байх хэвээр. Дээрээс нь хоёр хамгаалагч явах хэвээр. Хоёр хамгаалагч нь ингээд том юу өмссөн байгаа юм л да. Цуу өмссөн байгаа юм л да. Эндээ юм нугалдаг автоматтай. Шууд буутай. Тэгээд одоо нөгөө нэг исламын шашинтнууд юм уу те. Эсвэл Египтийн хүмүүсүүд шашнаасаа болоод ч юм уу тэр нөгөө нэг автобусыг ингэж яадаг юм байна. Нөгөө яа барьцаалдаг юм байна. Тэр аялагчдаг барьцаалдаг юм байна. Тэгэн гол нөгөө нэг улсын одоо аялж явж байгаа хүмүүсийнх нь улсаас нь те одоо тэр мөнгө дүүргийг өгж байгаа ч юм ингээд хүмүүс аавал гэдэг юм байл. Тэгээд автобусаар нь барьцаалдаг. Тийм учраас автобус руу халтсан хүний удаа шууд буудах хэрэгтэй. Бүр ингэж тэр жигтэй бүр ингээд хатсан гэдэг юм лээ. Тэгээ нөгөө хэд нөгөө яг нэг сайн хэлээд байгаа исламын шашин те тэгээ нөгөө нэг үндсэн гол нэг юм одоо талибанчууд гэдэг ч юм уу тэд нар чинь ингээд шашнаараа дамжуулаад нөгөө бослогоодыг хийлгээ те нятлогоодыг хийлгээд идэх учраас нөгөө хэд чинь одоо бүр урдаас нэг буу ярихаас аргагүй болцсон. Тэгэхдээ энэ чинь одоо 2024 оны юм яриад шүү. Гэтэл хоёулаа чинь бүр хаавс 2000 тий. Сая 2000 оны сонгуулийг ярьсан. Ягаад энэ гівгэнд нөгөө шашин ярьж байгаад яриад эхлэв гэхээр 2000 оны дараа 2001 онд 9 сарын 11-нд Америкийн Нью-Йорк хотод дах хоёр ихэр цамхыг Америк залгасчид онгоц мөргөж сүрэлсэн шүү дээ. Эннээс бол шууд Америк нэгдсэн улс нөгөө Афганистантай дайн зарлаж байсан. За Афганистантай дайн зарлахдаа Афганистан, Узбекистан улс хоёр ч хилдэг байгаа байхгүй юу? Тэнгүүд шууд Узбекистан энэ Америкийн Вашингтонд нэг хэрэгтэй чухал стратегийн хэсэг болчихж байгаа байхгүй юу? За тэгээд
Яагаад Узбекистаныг сонгосон бэ гэвэл яагаад өөр хөрш улсыг сонгоогүй гэвэл тэр хавцаа байдаг одоо хамгийн доктортой улсуудын нэг нь болчиход байгаа. Тэгээд дарангуй засаг байсан учраас одоо нэг иргэдийн дай эсвэл дотоодын дай байхгүй байсан учраас Узбекистан сонгоцсон. За тэгээд нөгөө өмнө чинь энэ Америкийн нэгдсэн улс чинь Каримовыг маш их шүүмжилдэг байлаа тийм. Ингээд дарангуй засаг тогтоогоод байна шүү дээ. Яагаад байгаа юм бэ гэжсэн чинь шууд өөрийнх нь нэг дайсан гараад ирэнгүүт Каримовт маш сайн найз болж байгаа. Шууд Каримов дээрээс ингээд мөнгө цацаад эхэлж байгаа. Доллар бороо оруулж эхэлж ийсэн. Тэгээд одоо бүр ингээд Америк нэгдсэн улсын өндөр албан тушаалтнууд очиж Каримовд золгодог тий. Каримов өөрөө тэгээд очиж Жорж Буштэй уулздаг. Жорж Буштэй зураг авахулсан юм л байд юм билээ. Одоо Афганистантай чинь одоо Тажикстан, Туркменстан, Узбекистан гэд одоо хил залгаж байгаа улсууд байгаа юм байна шүү дээ тий. Биднээс нь одоо явж Узбекистан арай нэг юм тогтвортой юм шиг харагдаад ч гэдэг юм уу тий. Эсвэл нөлөөнд орчих боломжтой юм шиг харагдаад ард иргэдийн хувьд бослог гаргаад авахгүй юм шиг ингэн гутал нь тийшээ холбоотноо болгоод тэгээ Афганистанд айдахтай Узбекистаныг одоо өөрийн юу гэсэн бэ? Нэг юм давуу байрлал гэсэн юу гэсэн тэнд нь зориулж байгаа юм тий. Одоо тэнцээч шууд Узбекистанд яачих байгаа байхгүй. Цэргийн бааз гаргачихж байгаа. К2 гэдэг цэргийн бааз. Тэнцэнэ одоо бүх цэргүүдээ сургадаг, бэлтгэдэг. Тэгээд тэнцэнээсээ Афганистан руу дотлоод орох боломж гарч ирж байгаа. Тийм учраас Узбекистан Америк нэгдсэн улс хоёр маш харилцаа сайтай байж гисэн. Тэгээд энэ хугацаанд Каримов Америк нэгдсэн улсын тагнуулын төв газартаа маш ойрхон хамтарч ажиллаж исэн. Нөгөө терроризмын эсрэг дайны үеэр баригдсан сэргчнүүдийг Узбекистанд очиж ирүүддэг байсан. Тэгээд Британаас нэг Узбекистанд байсан элчин сайд Крэг Мурийн хүн юу гэж хэлсэн бэ гэвэл энэ хоригдлыг хэтэрхий зэрлэгээр ирүүдэж байцааж байна. Бүр буцалж байгаа усанд умбуулн шалзалж алж байна гэж дээ. Энэ чинь хамгийн Америк нэгдсэн улс ийм амар үйлдэлүүдийг Узбекистанд хийж байгаа байхгүй. Тийм ээ. 20 жилийн өмнө хамгийн одоо яг юу гэж хэлэх юм яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ Америк нэгдсэн улс ингээ Узбекистаныг шүүмжилж байгаа шүү дээ. Каримов ч дарангуулагчтай гэж хэлсэн. Шууд өөрт нь ашигтай болонгууд нь мөнгөөр тусалж ийн хүмүүсийг очиж яргалж ийн зоогож ийн. Тэгэхээр Америкийг бас магтах дандаа бол одоо зүг биш л гэж хэлэх юм да. Тэгээд энэ терроризмын дайны үеэр 2005 оны 5 дахь сард Ферганы хөндийд 23 бизнес эрхлэгчийг энэ Каримов шууд нөгөө исламын үзэлтэн гэд баривчилж байгаа. Энэ хүмүүс бол тэр нутгийн иргэдийг нэг ажлын байраар хангадаг. Тэгээ буйны үйлс маш их хийдэг хүмүүс байсан байгаа тоххой. Тэгээд шууд 5 сарын 12-нд Анжааны иргэд тэднийг суллаач тий. Энэ Каримовын засгийн газар ч болохгүй байлаа. Энэ эдийн засаг сүрж штэ гэд шууд жагсаад эхэлж байгаа. Тэгээд маргааш нь төв талбай дээр одоо шууд мянган хүмүүс шударга ёс илүүдээр амжиргааг шаардаж эхэлж байна. Тэгтэл Каримов тэднэртэй очиж уулзж ийн бол гэж хэлээд бүүн цэргүүд тэгээд хоёрт машинуудаа талбайг ингээд тойрлоо зогсчихж байгаа. Тэгэд Каримов энэ хүмүүст бол өртөөсөө уулзаагүй, яриаггүй. За энэ жагсаалыг яаж зогсоох вэ гэхээ оронд шууд буудаад эхэлсэн. Тийм. Хамгийн гол нь эн чинь нөгөө энэ хүмүүсийг тарах зорилготой биш байгаа байхгүй юу? Шууд гарцыг нь хаагаад бүгэлчж байгаа. Тэгээ нарийн гудамжаар зогтжсэн хүмүүс л шууд полимат гал нээж ийн. Энэ яаж нэ гэхээр зүгээр л энэ хүмүүс надад хамаа аляал гэсэн байдалтай болчихж байна. Тэгэд засгийн газар бол энэ амьсаа алдсан хүмүүсийн талаар ерөнхийдөө ч мэдээлэл гаргаж байгаагүй. Тэгэд ихэнх зохицыг шууд тэр газар дээр нь болж исэн. Тэгэд энэ аимшигын үйл явдал нэг 400-аас 800 гаруй хүн амьсаа алдсан байдаг. Тэгээд төв Азийн орчин үеийн хамгийн аимшигт аллах гэж яригдт юм билээ. Тийм ээ тий. Одоо тэгээд иргэдэн ингээд эрхчлөөд жагсаж яхад хүмүүс л гал нэж нэ гэдэг бол хамгийн аимшигт одоо дарангуулагч зам болж байгаа байхгүй. Надад бол ч тэгэл болсон л зүйлүүд байгаад байна л да. Тэгээд 50 жагсаалыг цус урсгаж зогсоож байна гэдгээр бол шууд олон улсын хэмжээнд шүүмжлэг авч эхэлж байгаа. Америк нэгдсэн улс, Европын холбоо бол шууд одоо эдийн засгийн хориг тавьж байгаа байхгүй юу. Тэгтэл Каримов хариуд нь юу гэсэн бэ гэхээр би террористуудтай яаж тэмцэхээ та нараар заалахгүй. Узбекистан улс бол та нарын энэ Украин, Кыргызстан шиг өнгөт хувьсгал хийдэг газар биш шүү гэж томорж байгаа. Тэгээд хядлага болсны дараа шууд
2 сарын дараа Каримов Америк нэгдсэн улсын бүх цэргүүдийг Узбекистанаас гарахыг шаардж байгаа. Тэгээд 11 сард Америкийн хамгийн сүүлийн цэрэг Узбекистанаас гарсан байт юм байлээ. Одоо 2008 оны 7 сарын 1-нд одоо манад нэг бослого болсон шүү дээ, тий. Тэр бослогын үеэр 4 хүн буудуулж 1 хүн төмөрт өртөж нас барсан гэж байна. Нас барсан, тий. Яг л ийм л үйл явдлыг хараад байна шүү дээ, тий. Ард түмэн заах энэ бол таймнер гэхээс илүү бүр ингээд улам одоо бүр ийм халдлагын тий шинжтэй болцсон байсан л да. Гэхдээ л яг энэ нэг ийм наанч яриад байгаа зүйл тий. Энд болсон зүйл хоёр ч бас л ер нь ойрхон сонсож байгаа байхгүй. Тэр үед ч одоо гал нээж байна. Ард түмлэг гал нээдэг бол аим шиг. Тий би бас зургуудыг харж исэн. Бодож үзэхээр ингээд иргэдтэй төлөөлж байгаа хүмүүс ч уулзах хэвээр ярих хэвээр яаж хэдлийн нэг шийдэх вэ гэхийн оронд зүгээр л хүмүүсийг айцар дарж байгаа байхгүй. Тэгэд одоо Монгол улс ч бас арчилсан улс гэдгээрээ дараагийн жилийн сонгуулиуд байна те. Тэрүүгээр л хүмүүс одоо эрх мэдлээ авсан үзүүлсэн гэдэгт би бол амар бахархтай. Тэгэд Каримов бол одоо Америкийн нэгдсэн улсын нэг янзын зам зургийн найз. Тэгээд төр зүрийн сайлын үнэ гэж харж байгаа байхгүй юу. Тэгээд шууд Америк одоо Европын холбоо нэг жоохон дарамт үзүүлээд эхлэнгүүт шууд тэднэртэй холбоогоо таслаад нөгөө Хятад Оростой шууд холбоо байгуулалт эхэлчихэж байгаа. Тэгээд энэ Узбекистан улс бол нөгөө Шанхай хамтын ажиллагааны байгууллагын анх байгуулсан гишүүнүүдийнх нь нэг нь байдаг. Тэгээд одоо бол Узбекистан улсад очингууд ингээд Хятадын нөлөө маш их байдаг анзаарэгдэж байгаа. Энд ч одоо 2010 хэд он биш үү? 5 6 он гэхээр тэнцээ очингууд одоо BYD-гийн үйлдвэр байд юм бэлээ. Тэнгүүд амар олон хүмүүс BYD өртөг. Тэгээд Хятад хоолны газар амар их байд юм бэлээ. Үу тийм үү? Тий. Тэгээд Каримов нэг 70 нас гарахад түүний залуумж халааны асуудал яригдчих эхэлж байна. Одоо эн чинь бол шууд ерөнхийлөгчийн сонгуул бол явуулахгүй шүү дээ. Оронд нь за би хэнийг дарж ийг хүндээ бэлтгэх вэ? Хин миний дараа ерөнхийлөгч болох вэ гэдэг баг шийдвэр өөрөө гаргах гэж байгаа байхгүй юу? Тэгээд хамгийн боломжтой хүн бол өөрийнх нь охин байсан юм. Бизнес эрхлэгч, поп дуучин, тэгээд дипломат Гүлнара Каримова гэдэг эмэгтэй хүн байсан. Тэгтэл тэр 2013-аас илүү 14 онд олон улсын мөнгө угаахаар гэмт хэрэг болоод шууд шоронд орж исэн юм. Каримов шууд өөрөө шоронд хийжсэн байт юм байлээ. Тэгэд бол яг энэний дараа үйл хамгаалах хүн бол их тодорхой болоогүй. Гэхдээ одоо нас барсныхын дараа 2003 оноос хойш байсан ерөнхий сайд нь одоогийн ерөнхийлөгч байгаа. За тэгээд тэрийг утгагүй дүртэй. Тэгээ 2015 оны 3 дугаар сард 77 настай дөрөв дэх удаагийн сонгуулаа хийж байгаа. Энэ дөрөв дэх удаагийн сонгуулаар бас л ялгаагүй 90% дэмжлэг аваад ерөнхийлөгч боллоо. Энэ үед чинь бол 77 настай гэдэг хүн маш хөгшин байгаа, эрүүл мэнд сайнгүй. Энэ ингээд илэрхий тод харагдаж байгаа байхгүй юу иргэдэд нь. За одоо удахгүй л баг нас орох гэж байна гэж мэдж байгаа ч гэсэн энэний талаар эрдөөсөө хэвлэлээр гаргаагүй дээ. За тэгээд 2016 оны 8 дугаар сард мөнх бусын үнэнд гүйцэгдэж цус харавжээ. Засгийн газар цус харавсны үн бол ердөөсөө зарлаагүй. Дандаа л нууцаар байлгаад байгаа. Тэгээд тусгаар тогтнолын баяр нь одоо 9 сарын 1-нд болж байгаа шүү дээ. Энэ тусгаар тогтнолын баяраар олон нийтийн өмнө үзэгдэж байдаг. Тэгээд ерөнхийлөгчийн сандал дээр судаг хүн байхгүй байгаа гот хүмүүс нь за ийм болсон байна гэдгээ мэдж байгаа. Тэгээд 9 сарын 2-нд Узбекистан улсад Ислам Каримов 77 наснда нас барсныхыг хэвлэл мэдээлэл нь зарласан байдیں۔ Тэгээд өөрийг нь төрсөн хот Самаркандад сүр дүлэнтэйгээр оршуулад маш олон хүмүүс очиж эмгэнлээ илэрхийлсэн байдаг. Самарканд гэдэг хот ч юм бол маш гоё хот юм билээ. Бас одоо нөгөө Доглон төмөр хаан байдаг шүү дээ. Доглон төмөр хааны байсан хот юм билээ. За тэгээд түүний дараа нөгөө ерөнхий сайд байсан Шавкат Мирзиёев гэдэг хүн ерөнхийлөгч болж байгаа. Энэ бол сонгуулаар бас ерөнхийлөгч болсон. Гэхдээ ямар ч ялгаагүй одоо нээлттэй сонгуул биш байсан. Хаалттай сонгуул гэж хэлж болно. Маш одоо 90% дэмжлэгээр бас ерөнхийлөгч болчихж байгаа. Мирзиёев бол арай нэг жоохон удаан ч гэсэн бодиттой өөрчлөлтүүд бол хийж эхэлж байгаа. Одоо нөгөө вакуумчсан хэвлэл мэдээлэл шүү дээ. Тэрийг арай нээлттэй болголоо. Тэнгүүт одоо хэвлэл мэдээллийн ч одоо орон нутагт болж байгаа авилга язралтын талаар
арай дажгүй ярьж эхэлж байна. Улсын хэмжээнд барьж исэн валютыг нь нээлээ. Тэнгүүд гадаадаас маш их санхүүжилт орж ирсэн. Тэгэд одоо хятадын санхүүжилт бараг 15 тэрбум доллар хавцаа байд юм шиг байлаа. Тэгэд нөгөө улсын хэмжээнд байгаад улсын үйлдвэрүүд экспортуудаа нээлттэй болгоход сайн гаргаж эхэлж байгаа байхгүй юу. Одоо тэгээд Узбекистан улс чинь урааныхаа экспортоор дэлхийд номер 4-т орд юм билээ. Тэгэд жилдээ бараг 100 тэрбум долларын экспорт гаргадаг гэсэн. 100 тэрбум шүү. 1 тэрбум долларын экспорт гаргадаг юм билээ. За тэгээд би өөрөө энэ Узбекистан улсад очиж үзэхдээ хэд хэдийн юмнууд анзаарсан гэх юм бол залуучууд бол нэг байдгүй юм байлээ. Годомжинд явж байхад нэг залуу хүмүүс би ч өөрөө бас нэг жоохон залуухан болохоор юм те хараад явж байхаар залуучууд бол баг байдгүй ихэнх нь хөгшин эрэгтэйчүүд байгаа байхгүй. Энэ яагаад юм бэ гэхээр залууч нь бүгдээрээ улсаасаа гараад өөр гадаад очиж ажилт юм билээ. Хөө тийм үү. Яг тэр наад нэг засаг төрчин те тэр залуучууд төвчгүй шүү дээ те. Тэгээд одоо нэг хэвлэл мэдээлэл гэдэг юм уу интернет гэдэг юм уу сошиал юм ингээд нэмэгдээд эхлэнгууд энд ингэж байж ийснаас тэнд очиод ингэж амьдрий гэдэг юм илүү болчих чинь те. Харин те. Одоо эзэнгүү болж байгаа гэсэн үг шүү. Эзэнгүү болж. Одоо эн чинь бол Монголд яг болж байгаа болохгүй. Одоо миний маш олон найзууд Монголоос гараад одоо Солонгост амьдарч байна, Америкт амьдарч байна. Яагаад ингэж амьдарч байна гэхээр одоо Монголд боломж олдохгүй байна. Тэгээ мөнгө хэцүү байна. Тийм учраас Америкт хүний нутагт байх нь илүү дээр байна гэж бодож байгаа. Тэгэхээр энийг бодож үзэхээр Монгол бас нэг жоохоо амар харамсмаар л байгаа даа. Тэгээд ирээдүйн Монгол улс гоё хөгжөөд энэ хүмүүс буцаж ирээсэй л гэж би маш их хүсдэг. Тэгээ би чамд баярлалтай шүү. Чи бол харин ирсэн хүн шүү дээ, тийм. Тэнд сургуулаа төгсөөд, ихтэй сургуулаа төгсөөд тэгээд эргээд Монгол руу зорж ирсэн хүн байхгүй. Би бол чамд баярлалтай. Лондон 6 жил сурч байгаад ирээд. Одоо тэгээ одоо Монголоо яаж гоё хөгжүүлэх вэ гэдэг юм мөрөөд сууж байна. Тэгэхдээ тэхийн тулд яг одоо байгаа нөхцөл байдлыг маш сайн мэдэх хэрэгтэй байна. Тэгээд түүхээ бас мэдэх нь амар чухал байгаа байхгүй. Би зүгээр яагаад мэдгүй энэ дугаар дээр би юм ярмаар байна. Уучлаарай үзэгчтэй. Би зүгээр нэг жишээ ярих гэсэн. Нөгөө жишээ ч байх та би кино үзсэн байхгүй юу. Тэр кинонд яаж яах гэхээр ингэж байгаа. Өмнө Солонгос, Хойд Солонгос хоёр. Тэр хоёрын тагнуулын байгууллагуудын тухай кино байхгүй. Тэгсэн чинь ингэж байгаа. Одоо өмнөд Солонгос шүү дээ, мэдээж нэг одоо илүү их өндөр хөгжилтэй байгаа, дэлхийн шилдэг хөгжилтэй орнуудын нэг болцсон. Тэнгууд тэн дээр ихэд чи ийм юм явагдаж байна л да. Маш том хоёр нам байдаг. Тэр хоёр намынх нь нэг нь болохоор хуучны одоо олон жил явцсан одоо ужигэрсэн гэдэг юм уу тийм нам байгаа. Тэгээд нөгөө үлсгэлэнгийн үе, дайны үед ч юм уу тэр хүнд үед тэр нам байсан. Тэгээд тэр намдаа болохоор одоо ард түмэн ахмад насны хүмүүс нь бүгдээрээ илүү их итгэдэг, саналаа өгдөг. Тэгсэн чинь ерөнхийлөгч сонгол болж байгаа байхгүй. Тэнгууд л хоёр том намын ерөнхийлөгчийн одоо нэр дэвшиж байгаа хоёр хүн гараад ирж байгаа байхгүй. Яг ингэ байж исэн заяа. Тэнгууд л нөгөө нэг тагнуулын ерхий газраар заяа. Ямар ажил хийлгэж байгаа вэ гэхээр нөгөө нэг одоо хуучны дээр том намынх нь хүн мэрхэлж болох гэдэг шүү дээ, тийм. Тэхийн тулд яаж юм гэхээр Хоёр Солонгосын хил дээр мөргөлдөөн гаргуулж байгаа. Тэр нь захиалгаар. Тэгээд тэр нэг тагнуулын ажилт нь одоо мөнгө төгрөгийг нь гүцэх ажлуудыг хийгээд Хойд Солонгосын одоо тэр удирдагчд гэдэг юм Батлан хамгаалгын яамжуулуудад аваачиж өгдөг. Тэнгууд л нөгөө хэд нь за яг ерөнхийлөгчийн сонгуульд ойртоод ингээ те нөгөө хуучны намын тэр нөгөө толгойлогч нөхөр үү эсвэл шинэ намын энэ хүн үү гэд энэ хоёр нь хоёулаа юу ч ярьж ирсэн байж болно ш. Тэнгууд ард түмний сэтгэл зүг мэддэг. Ард түмэн айдастай. Хэрвээ Хойд Солонгосоос нөгөө нэг Ким Ир Сен гэдэг ч юм уу те хин гэдэг юм уу те дайраад ирэх юм бол яана гэдэг айдастай. Тэнгууд л яг ерөнхийлөгчийн сонгуул болохгүй л ингээл энэ хоёрын нь баг нөгөө нэг шинэ намынхан ч юм уу арчлан намынхан ч юм ямар нэгэн намынхан уулсан ингээд илүү ингээд гараад эхлэн гуутлал дөхүүлж байгаа сонгуул дөхүүлж байгаад захиалга өгдөг. Тэнгууд Хойд Солонгосоос хөнгүү газар донд буудлага дайралт явуулдаг. Айлгаж. Тэгэнгүүт л айгаад дайны үед бид нарыг энэ нам хамгаалж яасан ш тэгээд нөгөөдг рүү саналн зүг фүнкэл явдаг. Яг тэгээд бүр ингээд ерөнхийлөгчийн сонгуулийн өдөр болоод заяа бүр сүулдэ. Тэгсэн чинь нөгөө нэг ард түмэн нөгөө тал руу ингээ илүү хөөх гэдэг гот нөгөө хуучин намынх нь удирдагч нь яасан гэхдээ тэр нам нь яаж юм гэхээр за бүр өх мөнгө 2 дахин нугал 3 дахин нугал гэдэг 3 дахин нугуулад хүнтэй бүс рүү иргэдэн байгаа бүс рүү буудалт хийлгэдэг байхгүй тэгжиж эргүүлээд ерөнхийлөгчөөр нөгөө хуучин намынх нь хүн гарч ирдэг. Эднэр ингэж нөгөө нэг ард түмний сэтгэл зүй ард түмэн юунд дуртай. Адуу малыг нь яриад Монгол морим гिचглэр нөгөө ард түмэн чинь яадгүй. Монгол ээж минь гिचглэр яадгүй. Тэр хүмүүсийн тархинд аав нь тээврийн жолооч байсан те. Гээд 30 машины тээврийн жолооч игээд кепг малгай өмсөд явхлаар яаж тэр хүнд ойрхон байх вэ? Энэ болгоныг мэдээд идэг байхгүй. Тэгээд тэр нөгөө нэг саналыг аваад идэг те.
За тэгээд нэвтрүүлэг дуусгахаас өмнө бас Узбекистан талаар жоох ярьчмаар л байна л да. Тэгэхгүй бол өдөртөгчийн бас нэг жоохон дарангуулгач гэхээр намайг харж ихсалтанд орчил яана гэж санаа зовлоо. Гэхдээ манай үзэгчд Узбекистанд очих боломж гарвал өстой очих газар байлаа шүү. Ягаад гэвэл би чинь өөрөө очихдоо за энэ ч бас нэг социалист улс байсан шүү дээ. Бас нэг жоохон дарангуулгачтай байсан учраас нэг амар гоё биш баха гэж одоо очсон чинь ингээ бүр өстой гоё юм байлээ те. Амар гоё ингээд усан ойрглуурууд байдаг. Тэр нь 160 градус гэж байгаа. Зундаа 60 градус, шөндөө 30 градус. Тийм учраас амар халуун байдаг учраас урсан өргөлүүд ингээ хотын оронд дүүрэн байдаг. Амар үзэсгэлэнтэй. Доголон төмөр хааны нутаг байсан. Тэгэхээр түүх маш гоё, сайхан, ойрхон байд юм бэлээ. Тийм учраас манай үзэгчид очих боломж гарвал заавал очоорой. Нэг орчин үеийн гоё хот болцсон юм байлээ шүү. За тэгээд бас ганц хоёр муугаар хэлвэл нэг би иргэдээс асууж байгаа байхгүй. За та нар энэ Ислам Каримовыг яг ямар хүн байсан бэ гэж боддог вэ гэхээр энэ ч манай ерөнхийлөгч байсан шүү дээ. 25 жилийн ерөнхийлөгч байлаа. Жохон дарангуй бишөөс нүг гэхээр юу гэж дарангуй байж. Тин чи дарангуй ерөнхийлөгч харин жинхэнэ мэдмээр ах юм бол энэ манай хажууд байдаг Тажикстан ч жинхэнэ дарангуулагчтай гэж ярьдаг байхгүй. Хажуудлынхаа хүнийг маш амар хатуугаар муулна гэсэн мэт өөрийнхөө амар сайн эргээр ярьд юм билээ. Тэгээд одоо бас нөгөө байгаа ерөнхийлөгч нь саяхан өөрийгөө насар суух ерөнхийлөгчгээс зарлалцсан. Тажикстан уу? Үгүй, Узбекистан. Оо тийм үү. Тий. Тэгэхээр энэ шинэ ерөнхийлөгч нэг дайггүй явж байгаа ч гэсэн бас нэг жоохон буруу замаар явах гэдэг юм шиг санагдаад байгаа. Тэр газар зүүн байрлал тэгээд нөгөө нэг одоо хэр юу гэдгийг нөө потенциалтай гэдэг чинь тий хэр потенциалтай бүс нутгийн гэдгээр шалтгаалаад тэр нөгөө Америкийн юм уугаар бас аваа мөнгөтэй болсон юм байна л да тий. Тий. Тэгчээд одоо Узбекистан бас нэг арчлал хувьсгал гэдэг юмыг хүмүүс иргэдэн өөртөө гаргаж ирэх хэрэгтэй санагдаад байгаа тий. Тэгвэл одоо нэгэн нам байгаад байдаг. Тэрнийхээ эсрэг хүмүүс иргэдэн өөр хүмүүс шаардаач, шудраг сонгуул шаардаач гэдэг бол амар чухал санагдаад байна. Сталины үед одоо зөвлөл социалист орны одоо холбооны орнуудын нийслэлүүдийг нэрүүдийг нь өөрчилдөг. Тэгээд ямар сандаа одоо өмнө ямар нэртэй байсан одоо хотыг те одоо өөрийнх нь жанжны нэрээр оруулдаг, өөрийнх нь нэрийг оруулдаг, Ленинград болгодог, Сталинград болгодог, те Фрунзен академи гэж нээдэг. Одоо нөгөө нэг жанжныхаа нэрээр цэргийн сургуулиудыг нээдэг. Тэгээ Москвад одоо өөрийнх нь тэр цэргийн одоо юмдаг байрлуулдаг. Гээд ингээд нөгөө нэг юм хотуудын нэрүүдийг өөрчилдөг тийм одоо нэг юм социализм маягийн юм уу байхгүй юм. Тэрнтэй адилхан тэр нөлөөний улсуудад нь яг нэг Узбекистан те эдний улсууд чинь бүгднгийнх нь үндсэн байсан. Одоо биднийг их хүрээ гэдэг байлаа шүү дээ. Хүрээ гэх мэтлийн ийм нийслэлийн хүрээ гэдэг байсан чинь яг энэ социализмын энэ нөлөөгөөр чинь нийслэлийнх нь нэрийг солино болоод 1924 онд улаан гэдэг нэрийг оруулах хэрэгтэй байна. Улаан гэдэг те чинь бүр Араб Эйжин гэдэг хүртэл нэр өгчөөс Улаанбаатарт. Тэгэхэд улаан гэдэг тэр нөгөө хувьсгалын улаан хөмбийг оруулах хэрэгтэй. Тэгээ Баатар хот гэж нэрлэе. Тэгээд Улаанбаатар гэдэг нэр өгдөг байхгүй. Тэгтэл яг энэ яг тэр давлгаагаар ч одоо энэ социалны чин улсууд чинь бүгдээрээ нийслэлүүдээ хотуудад тэгж нэрлсэн. Тэгээ одоо манайх жишээлбэл Улаанбаатар гэж нэр өгж байгаа. Дээрээс нь Чой болсон. Дорндын Баян Түмэн гэдэг нэртэй байлуу, Баян Цагаан гэдэг нэртэй байлуу. Тэгэхэд чин Дорндын нийслэл чинь Чой болсон гэдэг нэртэй болгож байгаа. Сэлэнг аймгийн тэр төвийг чин Сүхбаатар гэж Сүхбаатар жанжны нэр гэдэг юм уу те. Ингээд жанжны нэр болон өдөртөгчийн нэрээр тэгээд хувьсгалын нэрээр хотуудаар нэрлэдэг байхгүй. Цаанаас ирсэн тэр хүрээ гэдэг чинь айл 300 хэдэн жилийн өмнө тэр өвөр хангаад те хүрээ гэдэг юм уу тэр нөгөө юм чинь суур тавигдж байгаа шүү дээ уулна. Тэгсэн ирнээс өнөөдөр бид нар Улаанбаатар хот үүсэн байгуулагдсан хэдэн зуун жилийн гэдэг. Чи Улаанбаатар гэдэг нэршлиг чинь 24 онд өгч байгаа байхгүй. 101 жилийн өмнө. Тэрнээс ч хүрээ гэдэг юм уу их хүрээ гэдэг ч юм уу те ийм нэршилтэй явж байгаа. Гэтэл тэр социорнуудын чинь одоо зөвлөл бод улс чинь 80 онд ингээд нороод унж байгаа шүү дээ те. Унсан чинь бусад нөгөө орнууд чинь бүгдээрээ эргээд үг түүхээ санагалзаад эргээд улсынхаа нийслэлүүдийн нэрийг хуучин байснаа сольдог байхгүй. Тэгэхэд бараг Узбекистан ч өөрийнхөө хуучин нэрийг эргүүлээд Ташкентыг өгдөг ч үл эргээд нэрлж гарч ирдэг баг шүү. Тэгж өөрийнхөө үг түүхийг санагалзаж хотынхоо нэрийг эргэж өгсөн одоо орнууд маш олон. 3 орн өгөөг гэдгийнх нэг нь Улаанбаатар байхгүй. Бас ингээд яривал те ийм байд юм байлээ шүү. Харин ярилч юмд бол их юм байна л та. За нэрээ дуусгах гэдэг. Нэвтрүүлгээ дуусгах уучлаарай. За өнөөдрийн нэвтрүүлгийн болцсон зохиол нь болцсон. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар чанарыг танд авчирна. Хүүхэд бидний ирээдүй урайтай. За амин дэмэр баялаг өвөл урайн дор таны хүүхэд багчуудын чинь дархлааг дэмжихээр зорин ажиллаж байгаа манай Linus Med компани хамт олонны маань 4 төрлийн Bikutan хүүхдийн витаминыг санал болгож байгаа тийм 4 төрлийн Bikutan хүүхдийн витаминыг санал болгож байгаа. Энэ хамт олон маань оролцлоо. За мөн дээрээс нь одоо өглөө бүр эрүүл шинэ хүнсийг таны гарт хүргэх урайтай төгс сургацын маань хамт олонд оролцлоо. Та бүхэндээ талархлаа илэрхийлье. За өнөөдөр маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя.
Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаагийн банкны дансага 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн явтга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.